Шинжлэх ухаан танин мэдхүйн од мөндөр сувг үзэх сонсогчид та бүхэндээ сайн сайхны хүсэн мэдчилж байна. Хотын түүх нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За та бүхэн нэвтрүүлгийн NTV телевиз болон од мөндөр радио 83.3 107 гэсэн хост долгионоор хүлээвч сонсож, за мөн NTV телевизээр хүлээвч үзэж байна. За энэ удаагийн нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өдөр бүр шинэ үрээтэй төлөө шоу компани, за мөн үрждэг сар хариултаа хадгалын үрээтэй худалдаа хөгжлийн банк маань хамтран ажиллаж байна. За студид хөтлөгч Амар санаа Цэнгэл хоёр нар бэлэн болсон байна. Өнөөдрийн бидний ярих хот бол Амстердам. За өдрийн мэнд. За өдрийн мэндэ. Өнөөдөр бас энэ хотын түүхүүд дотор бас мэдээж бүгд сонирхолтой. Энэ дундаа бас бидний түүхтэй холбоотой, өнөөдрийн өсөлттэй холбоотой түүх ярих гэж байгаа учраас нэлээд жоохон доогдолч хүлээж авч байна. Тэгээд юуны хувьд болохоор Амстердам гэдэг хотыг зүгээр ингээд товчхон ингээд нэг яг хотынхын түүх үүссэн цагаас нэхлээд нэг товчхон мэдээлэл өгөөд хотынхын нэр устай холбоотой бас нэг ганц мэдээлэл өгөөд мэдээж хэрэг Амстердам бол Голландын одоо Нидерландын одоо хамгийн том усан бомт хот байгаа. Эндээс бас жоохон түүх мөхийн ганц хоёр шигтгээнүүд орж ирэн цаг хугацааны аялалтай холбоотой бас нэлээх түүх орж ирдэг гэх мэтлээ. За ингээд Амстердам хотууд бол 13 дугаар зуунд загасчны жижигэн тосгон байсан. За суурин газар байжгаад одоо Амстердам Амстел гэж нэртэй нэг пяб байдаг. Монголчууд их сайн мэддэг байна. Тийм үү. За энэ ялангуяа одоо 2000 оноос өмнөх үеийн одоо Champions League-ийн тэмцээн үздэг байсан болвол тэн дээр Амстел гэж их сурчилж спонсороор орж ирдэг байсан. Амстел гэж нэг пяб байгаа. За Голланд. За Амстел гэдэг нэртэй гол баггүй юу? Одоо манайхаар одоо орхон туул гэдэг шиг. За энэ одоо үерлэхээр цутглын хэсгээ усан нэгэд нэлээхүйд навтуулдаг. Байсан тул одоо уг хотын суурин газрыг нэлбитл нь одоо ингээд ус хочдөг. Тэгээд энийг одоо усанд ингээд усын хашихын тулд яасан бэ гэхээр хоёр голын иргэнд дагаад хаалт ирсэн. Одоо манай сэргийлээд. За манайх чинь нэг 66 тухаас үер болсон шүү дээ. 66 оны үер хаа. Тэгээд туул гол үерлээд одоо савруугаад ингээд нилитл нь ус авцсан байхгүй юу. Тэгээ дунд голтойгоо нийлтэл хөрлсөн байхгүй. Тэгэхээр одоо санаж байгаа бол одоо энэ нэг River Garden-ийн тэрүүрийг далан байгаа. Далан биш хаалт. За энийг чинь хаалт гэж нэрлэдэг гэсэн. За тэр хаалтыг ингээд тавиад ирэхээр нэг юурууга одоо цутгалруугаа ч юм уу тэр өргөн хэсэг дээрээ тэлдэх хэсгийг ингээд хаалтаар хаачиж байгаа. За тэгвэл тэр соролхоор тэгэхээр Амстел гол мөрөн ингээд урсаад орж ирэнгүүтээ далаараа цутгах хэсэг дээрээ усан давтуулаад байгаа. Тэр далаараа цутгах хэсэг дээр ингээд хаалт ирсэн. Тэгээ хаалтынхын энтэлт нь одоо суурь тосгон ингээд хотод байжсэн ба штэ. Одоо суурь. За ингээд одоо 1270 онд эдгээрийг одоо хаалтын хооронд нь нэг далан бэрсэн байна. За яа далан гэдэг чинь юу гэхээр одоо ингээд усыг ингээд одоо нэг минт шиг одоо нэг усан далан баггүй одоо нэг усан цахилгааны далан шиг гэсэн үг. За тэрийг бол далан гэж нэрлэнэ. Манай энэ нэг одоо Сэлбийн голыг дагуулад бариад байгаа нэг 2 метр өндөр нэг юм бетон яагаад байгаа шүү дээ. Энэ бол хаалт далан биш. Далан гэдэг чинь урсж байгаа урсцыг хаагаад тодорхой хэмжээр үертэй үергүй үед нь ус ихтэй бага үед нь ингээд гойжуулдаг ингэж зохицуулдаг хэмээг хаалт гэдэг байхгүй. Далан гэдэг байхгүй. Тэгэхээр манайхан бүгдийн ингээд нэг юм ус дагуулаад ингээд далан ойлгочихсон би зүгээр жоохон ойлголт өгөхийн тулд хаалт далан гэж яриад байгаа шүү. За энэ үеэс эхлээд Амстердамын одоо худалдааны ус онгоцууд Балтийн тэнгис хүртэл аялж хойд Европ болон Фландр. Хойд Европ гэдэг чинь одоо Францын хойд хэсэг гэсэн үг Норманд дээр. Фландр буюу өнөөдрийн Бельгийн хойд хэсэг Францын хойд хэсгийг холбосон худалдааны замын гол холбоос байсан. Ийм учраас нөгөө нэг томоохон одоо худалдааны төв үүсэх боломж хүртсэн гэсэн үг. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр хоёр загасныхаа суурь ингээд усан давтуулахгүй байгаад ингээд далан барьсан байж хаалт барьсан байжснаа тэрийг далангаар холбонгуудаа тэр Амстел мөрний ерөнхийд урсгалыг зохицуулж ирэнгүүт хот үүсэх одоо нөхцөл бүрдсэн гэсэн үг. За ингээд одоо тэнд нь худалдааны хот үүсээд ирэхээр худалдаа гэдэг зүйл өөрөө аюул их юм. Одоо тийм мөнгө төгрөг олох хамгийн том их усүр байхгүй. Эндээс ер нь Голландууд болон одоо энэ Дач гэдэг байгаа нисдэг Голланд гэдэг ус онгоц мосгоч мэдээ эдгээр бүр худалдаачд болсон гэсэн. Төрөлхийн бүр айхтар. Ер нь бол энэ дэлхийд баг хамгийн мундаг худалдаачд гэвэл би баг Голландуудыг л хэлнэ. Юун тэр араб хятад метод эдгээр 8-д биш. Жинхэнэ 8-д эдгээр. Энийг бас одоо 8-ных нь бас түүхийг бол тэр манай Зандаахын хоёр юуны түүхээр ярьжсэн. Одоо боолжлолын түүхээр. Тэрэн дээр бол жишээлбэл Голландууд би бас нэг юуны түүхээр ярьж байхдаа ярьжсэн нөгөө нэг Хойд Америкийн түүх одоо тайны түүх ярьж байхдаа. Боолчуудыг
чөлөөлөхийг хамгийн их дэмжсэн ус Голланд. Яагаад тэгэхээр тэднийг чөлөөлчих юм бол тэд нар орлоготой болохоор бид нар тэднэрт юмаа зарна. Юмаа зарах юм бол бид нар илүү их ашиг олно гэж бодсон ус байхгүй. Тэгэхээр эднэр бол боолчлол гэдэг зүйл чинь нэг тийм айхтар эрх чөлөөний хүсэл тэдний ингээд байхдаа биш зүгээр л цэвэр мөнгөний эдийн засгийн зорилгоор чөлөөлөгдсөн гэж баг ойлгож болох байхгүй ихний ээлжинд. Одоо Голландын өнцгөр бол ямар ч төлбөр төлж чаддгүй боол орлогогүй хүн хэдэн саяар байжсэн бол хэдэн сая хүн 10 төгрөгийн орлоготой байх юм бол Голландд илүү ашигтай байсан гэсэн санаа юм. За ингээд одоо Амстердам гэдэг одоо хот үссэ. Амстердам хот бол Голландын Холландын гүнгийн эрх мэдлийн одоо газар нутаг байсан бөгөөд тэдний нэг болох одоо 7 дугаар 5 дугаар Флорис гүн 1275 онд Амстел мөрний далангийн ойролцоо амьдарч буй хүмүүс одоо хүмүүс гэж хэлээд байгаа. Тэр далангийн ойролцоо амьдарч байсан хүмүүсийг болохоор Homines Manentes Apud Amsteldam гэж байгаа. Одоо энэ хотын нэр бараг л нөгөө Амстел голын хаалт далан гэсэн утгатай нэршил байгаа дээ тий. Тийм тэгэхээр чи Амстел дээр тавьсан далан гэсэн утга. Нэр Улаанбаатар чи Red Hero гэдэг шиг одоо орчуулвал. Та яг л зөвл. Тэгээ энэ баримтад анх удаага Амстердам гэж нэр дурдагдсан юм байна. За тэр нь Амстелдам гэдэг нэртэй гэж. Тэгээд тэр нь Элен Ирвс үлцаа гэсэн санаа юм. Одоо бүрэн утгаараа их одоо тус хот өөрийн гэсэн одоо засаг захиргааны эрх мэдэл болохоор 1206 он хүртэл авч чадаагүйсэн. Тэгсэндээ зур тусгаар хот Free City гэж байдаг. Чөлөөт хот гэж байдаг. Тэр статус авч чадаагүйсэн. Хотын худалдаа хурдан өргөжиж одоо 1489 онд Амстердам хот нь Фландрийн Гент Брюге гэдэг хотод байдیں۔ Одоо манай Европт байдаг оршин сууж байгаа одоо манай алтан гишүүд болон сонсогч нар бол сайн мэддэг баг. Гент Брюге гэдэг одоо ясаа багууд нь бас нэлээд сайн тоглолдог. Одоо конференц лиг мэгтэх сайн тоглолдог Европын авраг. Тэр Фландер гэж нэг мууж байхгүй. Ер нь бол одоо Саксон гэдэг шиг одоо Хейсен гэдэг шиг одоо тийм мууж байхгүй Прус гэдэг шиг. Тэрний Гент Брюге гэдэг хотуудад бослог гарсан үеэр Бүргүүнд Австрийн хааны талыг дэмжиж зогссон. Нэгсэндээ тэд нэр бослог гарахтан дагаж тэр чөлөө дотор бослогонд оролцоогүй учраас Хабсбургийн Максимилиан 1-р хаан Амстердамд эзэнт гүрний титмийг өөрийнхөө хотын сүлдэндээ оруулах зөвшөөрөл олгосон. Ингээд эндээс эхлээд ерөнхийдөө Голланд бол хамгийн том худалдааны хот Бомт мөн Нидерландын хойд нутгийн үр тарианы нөөц агуулах болох тэр замаа тавьсан. Яг эндээс эхлээд бас залгуулад Амстердам хот Европ төвийн эд баялаг хөрөнгө чинээ эрх мэдэл нөлөөний төв болж хөгжиж ирсэн. За ингээд л ерөнхийдөө энэ хот бол өөрөө асар хурдтайгаар хөгжиж урагшилсан байна. Ер нь бол Амстердам хотод очижсэн үү? Үгүй ээ. Би яг нэг Амстердам хотод байдаг одоо бидний бүгднийх нь мэдэх ёстой гоё газруудыг үзэж байгаа. Яг нэг Анна Франкийн гэр музей дээр байдаг. Тэр нэг гоё таалагдчихсан. Амстердам биш. Ер нь хаана нэлээ Мөнбха. Би тийг санаад байна. За юу яа Амстердам хотын зүгээр одоо дараагийн хотын гол түүхээ ярихаас өмнө нэг товчхон мэдээлэл өгөхөд Амстердам хот нэгж талбайд ногдох музейн товгороо дэлхийд төрүүлдэг. Тэгэхээр одоо тэр музей ч юм уу тэнд бол байж байна гэсэн. За Амстердамд бол хотод очиж үзсний хувьд хоёр зүйлийг хэлмээр байна. Үнэхээр бас сонирхолтой хот. Хүүтэн үед очсон учраас их хүүтэн байдаг юм билээ. Би одоо яг нэг дулаахан байгаа гэж бодоод явцсан чинь тэр далаагаас ингээд бас нэг жавар орой морой ингээд салхилахаар бас ясандаа хүртэл даарна гэдэг чинь бас тиймэрхүү бас мэдрэмж төрж ирсэн. Тийм болохоор бас ялангуяа зуны биштэй өрөн биш цагт одоо 10 сараас нэг 3 сар мар 2 сар хүртэл ингээд явах юм бол үйл ялангуяа 11 сараас явах юм бол давхар махар өмдтэй хотод гэмгүй юм байлээ шүү. Би бас айгүй том сургамж бас их таарсан дэрс. Их усны хажууд нэрээ яг тийм байх шүү. Тэгээд нөгөө нэг хүүтэн салхитай тэгээд өвөл шахуул байсан болохоор үнэхээр даард юм байлээ. Бас эвгүй юм байлээ шүү. Тэгээд тэр чинь их сонин хүүтэн даралт шүү. Айгүй тийм ясанд чүмэнд хүртэл даардаг гэсэн. Жамартай гэх юм уу? Тэгээд салхитай. За дээр нэмээд за энэ хотод бол одоо бид нэр одоо бүгд сайн мэднэ тий. Одоо эрх чөлөөтэй хот. Яг бүх одоо юу хийж болох нь маш сайн нарийн заагаад өгцөд. Жишээлбэл одоо тэнд бол одоо тодорхой хэмжээгээр канабистэй одоо өвс татах одоо зөвшөөрөлтэй газрууд байдаг. Тэр нь татахч биш бүр одоо янз янзын одоо торт морт хэлбэрэж байж. Дээр нэмээд улаан гудамжтай гэх мэт. Ингээд ерөөсөө нэг юм байж болох зүйлүүдийг бол зөвшөөрсөн. Гэхдээ өөрийн гэсэн яг тодорхой дүрм журамтайгаар. За ингээд одоо энэ одоо цав одоо тэр нэг яг тэр Амстердам хот ингээд баригдсанаас хойш ерөнхийдөө 750 жилийн ойгоо өнгөрсөн 24 оны 10 сард тэмдэглэсэн. Тэгэхээр одоо энэ 750 дахь жилийн одоо явж байгаа гэсэн үг байна.
Тэгэхээр одоо 750 жилийн хойг тэмдэглээд Амстердамын одоо оршин суугч нар их happy байгаа болов гэж бодож байна. Бодвол өөх барилдуулаад 93 наадам хийж байгаа болоо да. Голландынх чинь 93 наадам нь ундаг дугуй гүйлт ус зэв бицтэй. Одоо яг тийм л байгаа хта тийм. Тэгээ голланд хүүхнүүд чинь яадаг гэж байгаа шүү дээ. Нөгөө мэднэс скват гэдэг шүү дээ. Хөл хийчээд дугуйнаа гэрт ярьдаг гэж байгаа шүү дээ. Бүр хангалтгүй байна уу те? Угаасаа тэгдэг. За ингээд энэ хотын одоо ерөөсө зөвхөн ингээд зайв далан гэдэг зүйл дээр оршдог энэ хотыг одоо нэгэн зохион бүтээгч хотын асуудлыг нь шийдэх гэж оролцсон баг. Одоо орчин үеийг орж ирж штэ. Тэгвэл дэлхийн одоо маш олон хотуудад тэр зүүн Монгол Улаанбаатар хотод хүртэл одоо нэвтрээд байгаа ямар том шпос гэж нэрлэдэг. Социализмын үед шпос гэж нэрлэдэг байхгүй юу? Шинэ бүтээл оновчтой санал гэдэг. За. Тэр одоо зохион бүтээгч шинийг санаачлаа шинэ бүтээл хийхийг монголчууд хийж нэрлэдэг гэсэн социализмын үед. За энэ дээр дашрамд дуртахад одоо миний аав болж юм 6 шпос ийцэн. Тэгэхээр бас л зохион бүтээгчлэн байсан бол таарч гэсэн. Шпос түгээснийг одоо ярьж их юм аа. За тэгэхээр энэ хүний зохион бүтээсэн шпос бол дэлхийн улс орон тэр утсмаа Улаанбаатар хот хүртэлд оролцоод одоо хүртэл одоо бид нар өнөөдөр явж байгаа зүйл. 1960-аад онд Луд Шиммельпеннинг гэдэг хүн автомашины хэрэглээний өсөлт түүнээс улбаатай агаарын бохирдолтой тэмцэхийн тулд цагаан ундаг дугуйны төлөвлөгөө боловсруулсан. Цагаан ундаг дугуй гэдэг нэртэй код нэм нь. Одоо тэрний энэхүү санаа нь болохоор дэлхийн нийтийн тээврийн системд хувьсгал авчирсан боловч ундаг дугуйнд хайртай төрлөх Амстердам хот нь яагаад ч юм энэ санааг ерөөсө бүрэн авч хэрэгжүүлээгүй байсан. Энэ тухай түүх юм. Пөөх 1965 онд. За ингээд одоо үндсэн санаа бол ерөнхийдөө маш энгийн 60-аад онд л доо энэ 65 он гэж байна. Энэ ямар санаа байсан бэ гэхээр хуучин ундаг дугуйг аваад цаанаар бунтаад ямар ч ингээд нэг яахгүй одоо түгжиж мөгж боохгүй зүгээр гудамж нөрөгчин. Хатаа хааж ороход явна. Унаад явбал тэндээ орхин тэндээс нэг хүн унаал цааш явна. Тэгэд энэ нь одоо дугуй шеэрлдэг шүү дээ одоо бид нар. Одоо энэ Улаанбаатар хотод хэрэгжээд байна шүү дээ. Янз янзын электрон дугуйнууд скутер гэдэг шүү дээ. Янхны дугуй шеэрлдэг чинь умуул нь бол цахилгаан биш байхдаа 2018 онд Улаанбаатар Сквадрын талбай дээр нээлт хийжсэн тийм зураг байгаа. Та бүхэн ундаг дугуйны түрээс ч үлөө шеэрэл гэдгээр хайхаар нөгөө нэг никл гамба санаачлаад тэгээд хин хотын хотын захирагч Суу Батболд тууз муу цаажилж үг хэлж байгаа тийм бас бичлэг зураг мураг байна л. Энэ бол яг зинхэнэ шеэрэд байгаа байхгүй юу? Яг тэр концепт чинь одоо дөнгөж одоо нэг хөгжил дэвшил хитрхийн орой ирэх юм аа гэх шиг л. За яг ямар ч байсан тийм байна. Энэ санааг анх гаргаж ирсэн. Тэгээ дэлхий дээрээс жинхнээсээ хамгийн анхны ундаг дугуйгаад хуваалцах замаар хотын төгсрөл болон асуудлыг шийдэх гайхалтай санаа байсан. Гайхалтай. 1960-ад онд Амстердам хотод хэрэгжүүлсэн энэ төлөвлөгөөг Witte Pizzenplan гэж нэрлэдэг байгаа. За Witte гэдэг бол цагаан гэсэн үг баг. Одоо Pizzen гэдэг нь болохоор дугуй юм шиг байгаа. Тэгээд Witte Pizzenplan буюу цагаан дугуйны төлөвлөгөө гэж нэрлэсэн. Харамсалтай нь Амстердам хотод энэ бүхэн бүтэлтэй хэрэгжээгүй. Яа тэр Амстердам хот энийг хүлээж аваагүй гэсэн санаа. Энэ тухай яагаад хүлээж аваагүй тухай санаа жоохон хойд дурддаг байх. Тэр нь бол энэ санаа тухайн үеийн Голландын анархист чиг баримжаатай Прово гэдэг нэг тийм нийгмийн идэвхтэй бүлэг байдаг. Тэр бүлгийн одоо санаачлах юм байна. Яасан бэгээр тэр тогтсон одоо систем дэг журмыг өөрчилж хийх зорилгоор хийсэн crazy санаа байсан. Зөвхөн ганцхан цагаанч биш. Witte зөндөө Witte одоо яндан цагаан эмгтээч маш олон тийм төслүүд хэрэгжүүлсэн. Энэ дундаас ялангуяа энэ бол нэлээд амжилттай бас явах гэсэн төсөл нөхгүй. Тэгэхээр нэг асуулт байна. Яагаад үл энэ хэрэгжэв? Энэ анархист үзэлтэй бүлэглэл байхгүй. Тэгээд тухайн үеийнхэн тогтсон систем буюу одоо тухайн үеийнхээ эрх баригчдыг өдөөж төрхөрж жоохон гэж янзын үзсэн одоо юу тогтсон гэдэг янз үзэж яс тогшоод ороод ясын тогтсон тийм эгийн санаачлага байхгүй. Тэгэхээр яг эрх баригчид эднийг ямар ч зөв санаачлага байсан гэсэн энэ муу миний муу үзэж чинь гэж бодоод харлуулна. Дарсан ч юм уу тоосон шууд гэдэг ингээд цэрвсэн гэсэн үг байхгүй. Сонирхолтой энэ галзуу санаа ирээдүйд дэлхийн нийтийн тээврийн тогтолцоонд жинхэнэ ховчрол авчирсныг хинч мэдээгүй. Өнөөдөр дэлхийд даяар хэдэн мянган хот тийм ээ одоо Улаанбаатар хүртэл ундаг дугуйгаа шеэрлэх хуваалцах тогтолцоог нэвтрүүлсэн. Энэ үзэгдэл үргэлжлэн улам хөргөжин хөгжсөөр байна. За энэ хамгийн том одоо энийг хэрэгжүүлж байгаа улс бол мэдээж хэрэг Хятад байгаа тийм ээ. Тийм шүү дээ. Энэ цагаан дугуйны төлөвлөгөө гэхдээ тэр үед төлбөргүй
Зүгээр ингээд унаад л явдаг гэсэн юм тий. Яг бол зүгээр нэг яг үгүй мөнгөн зорилгоор хараагүй байхгүй. Тэгээ анхны санаа бол 1965 оны 1 зуны өдөр гарсан. Провогийн нөгөө нэг анархист хөдөлгөөний агаарын бохирдол хэрэглээнд хэд дулдуутсан нийгмийн соёлын эсрэг ямар нэгэн хариу үйлдэл арга хэмжээ зохион байгуулъя гэж тэр бүлэглэлийн шийдсэн юм байна. Тэгээ Амстердамын төвд хөдөлгөөний идэвхтнүүд хэд хэдэн шин дугуйг цагаанаар будаж тавиад цагаан дугуй бол дарангуулагч машины гялт сал тийм заваан бохир байдлын эсрэг энгийн амьдрал ахуй байдал эрүүл орчинг төлөөлж тэрний эсрэг тэнцнэ гэж одоо тунхагласан зур тууц тараагаад та нар цагаан дугуй унж байгаа бол энэ засаг төрийн эсрэг ийм буухай бюрократад хүн сурталтай юм өөдгөө хүнийг ойлгохгүй системийн эсрэг тэнцэж байгаа гэдгээ та үзүүлэх нотлогоо шин шүү гэж тавьсан байгаа тэр дугуйнууд. Дугуйнуудыг төгжөөгүйгээр хотоёор байршуулж хэрэгтэй хинж ашиглах бололтойтой болгосон. За одоо industrial designer engineer гэдэг байгаа тэр үйлдвэрлэлийн инженер Луд Шимэл Пеннинг гэж нэг хүн байна. Энэ бол Луд Шимэл Пеннинг гэдэг хүнийг хайгаад үзэх юм бол их мундаг хүн байна. Маш олон одоо шпос гэдэгтэй шинэ бүтээл хийсэн. Би 17 дугаар зууны Амстердамд болсон нэгэн зүйлээ санаа энэ урмыг авсан юм аа гэж одоо хэлсэн байгаа. Витэ одоо Фитцен план буюу цагаан дууны төлөвлөгөөг санаатлагч одоо 80 гаруй настай. Бараг 40 төгсөж байгаа юм байна. Ирч хүчтэй. Одоо ч гэсэндээ өтгөн өмсгөнийхэн доор нь цэнхэр нүдэн гялдсан хിവэрэ нэгэн өвгөн байгаа гэж хэлж байгаа. Өнөөдөр Нидерландын нийслэлд амьдарч ундаг дугуй унсан хിവэрэ байгаа шүү тэр хүн. Хоёлаа эхний хамтран ажиллагч айлчээ. За манай хотын түүх нэвтрүүлгийн эхний хамтран ажиллагчаар өдөр бүр шинэ урайтай Түлээжүү Бэкерийн маань хамтран ажиллаж байна. За Түлээжүү Бэкерийн маань биднэрт одоо юм хоёр төрлийн одоо бэгэл сэндвичийг санал болгоод байгаа, худалдаанд гаргаад байгаа бүх салбаруудаараа. За ямар бэгэл сэндвич байна вэ гэхээр за цагаан будааны гурилаар хийсэн одоо юм шинэ хоёр төрөл байна. За Cranberry chicken bagel сэндвич нь болохоор амтад цангис жимс дахианы цээж махан авчрахтай bagel сэндвич. За ер нь энэ bagel нь бас л нөгөө будааны гурилны агуулмжтайгаараа давуу талтай тусгайлан крем чиз болон оливаар амталсан маш гоё амттай bagel нэгдүгээрт байна. За хоёрдугаарт одоо сесам bagel сэндвич. За энэ нь болохоор өндөг гахаа махан авчрахтай bagel сэндвич. За энэ нь болохоор бас л будааны гурилын агуулмжтай ба тусгайлан крем чиз болон гүнжтэй үрээр амталваа гэж байна. За амт чанарын хувьд бол одоо Түлээшүүтэй юу ярих вэ? Маш гоё шинэлэг. За тэгээд орцны харилцааны хувьд бидний эрүүл мэндэд тустай одоо хурдан шингэцтэй будааны гурилаар хийсэн агуулмжтай одоо ийм бүтээгдэхүүнүүдээ сүүлийн үед биднэрт маш ихээр танилцуулж байгаа Түлээшүүтэй бол баярлж байна. Бүх салбаруудаар худалдаалагдж байгаа. За хэрвээ шаардлага гарах юм бол бас 75 10 утасны дугаараар лавлах www.tlgc-ийн сайт руу зочлох бас боломжтой байгаа шүү. За Түлээжүүгийн маань өөр одоо маш олон шинэ бүтээгдэхүүнүүд байгаа. Тэгээ бүтээгдэхүүнийг очиод бас салбараас нь сонирхоод үзвэл одоо тэр таараг за энэ бас л энэ будааны гурилаар хийсэн одоо зүгээр нарийн боовнууд, талхнууд бүх зүйлс нь өдөр бүр шинэ байдгаараа биднэрт яалтчгүй давуу тал юм аа. Одоо хэдий сайхан юм байлаа ч гэсэн бид нар шинээр нэгдэж чадахгүй бол тэгэл хор болчиход байгаа шүү дээ. За манай нэг охин энийг иднэ их дуртай. Асуунаа хаяа ороод ирэхээр бас харнаа. Хүүхдүүдэд их зүгээр гэдэг байгаа шүү дээ. Өглөөний цайн шингэд сайтай. За Түлээшүүрийн хамт олондоо баярлалаа. Тэгээд нэг жингл хийчихв. Түлээшүү. Та надад хэлж мэлэлдээ. Яг би интим дуртай. Хүн цочоож оруулж иргэн. За ямар сони юм бэ? Ундаг дугууны одоо энэ шэрлэгч бүр 1960 онд байсан юм. Одоо 18 онд. Одоо бүр өшөө гоё юм болно заяа. За түүнийг хэлэх нь одоо тэр одоо би сая хэллээ шүү дээ тий. Одоо тэр хүн ингээ дугуй оноо тэр одоо Амстердам хотод ортлоо одоо байгаа шүү. За тэгээ та нар Google дээр бас харж болно. Тэгээ тэр хүний хэлснийг үг. Амстердам маш богино хугацаанд 2 дахин томорч олон төрлийн нийтийн тээврийн олон төрлийн тээврийн хэрэгсэлтэй шүү. Мотоцикл, машин гэдэг тээврийн хэрэгсэлтэй хахаж хотын гудамж битүү бөглөрсөн. Одоо манайх шиг юм болж. Хотын удирдлага машин тэрэгний талбай байгуулж хүмүүс тэнд унаа тэрэгнүүдэд орхиод цаашаа явгнаар хот руу ордог болсон. Хүмүүс машинаа орхиод цагаан дугаар ажиллаа хөөцөлдөх нь яг Провогийн хүсчээсэн зүйл. За эдгээр чи ингэж анзаарсан. Европын хотууд ийм шүү. Манай одоо бас сонсогч нар ялангуяа Европт байгаа сонсогч нар бол аюул сайн мэднэ. Бусадууд нь зөөр сонирхуулаад хэлэхэд хотын төв рүүгээ ерөнхийдөө нийтийн тээвэр болон ундаг дугаар ихэнхдээ очдог. Голдуу ингээд нийтийн тээврээр. Тэс хотын төв рүүгээ машинтай хизээч ордгоо. Яг үнэтэй учраас. Тэгээ зогсоол ховор, зогсоол маш үнэтэй. Тэгэхээр яадаг вэ гэхээр бүгд ингээд захын хотуудаасаа ч юм уу одоо налаах ч юм уу эндээс ч юм уу хаанаас ч машинтайгаа очиод тэр
хамгийн ойрхон нөгөө метроны буудал ч юм уу те тэр өөрийнхөө автобусын зогсоолт дээр машинд тавиар өгч чинь. Хямдхан. Тэгээд тийш автобусын зугаад юм уу метронд сууж орж хатад ажиллаа хийж оройн ирээд машиндаа суугаад дахиад цаашаага одоо 5 6 км ч юм уу гэрдэг очиждаг байхгүй. Тийм учраас Европод маш ихтэй байдаг. Гэхдээ хотын төвөрөө бүгд унж явдаг байхгүй. За энэ бол одоо бараг одоо манай энэ одоо алтан гişүүдийн байн орж ирж байгаа нөхдүүд бол бараг өдөр болгон хийж байгаа зүйл болов уу гэж би төсөөлж байна. За тэгээд Провогийнхан яг энэ хоорондох машина тавиад дугуй унаа дотор ордог дээр нь энийг ашиглуулъя гэж төсөөлсөн анх бодохдоо. Тэгээд өөрөөсөө Провогийн тэр одоо лүүд шимэл пеннинг хүртэл хэлж байгаа. Бид залууч байж халуухан ч байж гэж. Дэлхийг өөрчилж чадна гэдэг нөгөө бидний хэлдэг барын ам руу гараа игээд авах биш гараа хийж аваад гэдэг шиг л байсан. Цагаан дугуйн замын хөдөлгөөнийг удахгүй зохицуулж чадхаа болох байсан Амстердам хотын автомашины өсөлтөд тэмцэх гол дуу хоолой болох байсан юм аа. Болж байсан. Хотын агаар бохирдож хүүхдүүд гудамжинд аюулгүй тоглох боломжгүй болсон цаг үе байсан шүү гэж. За тэгээд сайн бодно үст тийм ээ энийг нүгнүүдийг. Прово хөдөлгөөн өсвөр наснда оролцож явсан Сара Столк Дейс гэдэг эмэгтэй яг ингэж хэлсэн байна. Сайн хөдөлгөөнд оролцож явсан тийм. Яг тэгвэл Сара Столк Дейс нь өөрөө цагаан дугуйн дээр хормилсан гэдэг. Өөрөө тийм энийг дэмжиж. Одоо харамсалтай нь Провогийн муу нэр хөндийн улмаас түүний төрлөг хот Зандам гэдэг хотод шууган тарс үүдэл явуулсан байна. Энэ гэрэлт нь. Яа тэгэхээр яг тэ нөгөө өөрөө тэр үзэл санааг дэмждэг. Тэгээ би ерөөс нь хормой юу яач. Дугуун дээр хийчих. Цагаан дугуй унаад нөгөө машин суугаад явдаг штэ. За тэгээд яг энэ үед бас их сонирхолтой нөгөө хурим найр хийнэ гэдэг тухайн үеийнхний одоо залуучуудад бол нэлээд тансаг боломжтой гэр бүлтэй залуучуудын хийдэг ажил байсан байгаа байхгүй юу? Гэхдээ хамт амьдрахын хүсэх хоёр хосууд бол заавал нэг ёслоод хурим хийчих гэсэн бодол төрдөг. Тэгээ тэр хөгжилтэйгээр хийх гэсэн зардал багтаа. Тэгээ нөхөр болох хүн маань нас бараад удаагүй байсан өвөөгийнхөө хуучин дугуйг нь аваад цагаанаар будаад хотын захиргаанд дуугаар хийсэн баг. Гэрэлтэй бүртгүүлэх гээд. Тэгээ тэнд биднийг бусад провочууд хүлээж исэн. Хөдөлгөөнийх нь хэвлэл мэдээллийн хэрэгсэл сэтгүүлчд олноор хүлээж исэн. Ингээ зураг мураг аваад тухайн хоттой бас сенсацик гэсэн. А тэгтээ прово өөрөө тодорхой хэмжээр нийгмийг бухимдуулдаг хэсэг байсан учраас бас тухайн нийгэм нь айхтар хүлээж авдаг. Үйлдэлүүд нь жоохон тийм өргөс шиг анархист маягийн хэв шинжтэй байсан учраас төгжир чаж явах чинь бити зам хаад загсаад байлдаа гэж хүмүүс уралдагтай яг адилхан үйлдэлүүдийг хийдэг байсан бол таарч байгаа. Тэр цагаан дугуй олон нийтийн анхаарлыг нэлээд татсан. Гэхдээ төд удалгүй энэ одоо өглөөж зогссоо. Яагаад зогсон мэхээр хотын цагдаа нар Провогийн бусад олон анархист санал санаачлагад дургүй байсан учраас өнгөө унах цагаан дугуй гудамжнаас тун дуртаяа үзий ядаж зайлилдаг гэсэн. Тэгэхээр сайн зүйлийн хажуугаар бас нэг хүмүүний дургүй хийдэг нэг бас өөрөөр ажлууд байна шүү дээ. Тэднийг хийж цагдаа нар их дургүй хүргэдэг гэсэн баг. Тэгэхээр ерөнхийдөө тэр хотын болон цагдаа нар нь тухайн асуудал жоохон одоо юу ч байсан гэсэн ингээд нэг юм муу гэдэг нүдээр хардаг болсон гэсэн баг. Эрүүл нүдээр харахгүй гэсэн. За энэ муу энэ зүгээр юм биш гэж бодохгүй болсон гэсэн санаа байхгүй. За энэ бол гэхдээ шимэл пенник болон дугуй төрөөсийн төслийн санааны бол энэ бол зүгээр дөнгөж эхлэл. Анхны цагаан дугуй одоо вите пиццен план бол зүгээр бэлэг тэмдэг төдий зүйл байсан. Би хэдэн дугуй цагаан өнгөөр буудсан ердөөл тэр ер нь дуулан санаа. Харин 2 жилийн дараа би Амстердам хотын зөвлөлийн гишүүн болсноор одоо хотын нийтийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын гишүүн болсон байх нь шүү дээ. Төлөөлөгч гэсэн юм. За болсныхаа дараа бүх зүйл илүү ноцтой болж эхэлсэн гэж. Шимэл пенник энэ боломжийг ашиглаад болсныхаа одоо боломжийг ашиглаад илүү нарийн нямбай тооцоо сайтай цагаан дугуй төлөвлөгөө танилцуулсан. Одоо хотын зөвлөлтөө. Шимэл пенник өөрөө өгсөн ярилцлаган дээр нь байд юм байна л да ингэж үгүй. Миний санаа бол Амстердамын хотын захиргаа 10,000 цагаан дугуйг хотоор тараагаад хүмүүр чөлөөтэй хэрэглүүлэх хэлсэн. Зорилго нь. Би өөрөө маш нарийн тооцоо хийсэн гэж байна. Цагаан дугуйны 1 км зорчих өртгийг тооцсон юм байна. Тэгээ харьцуулсан чинь цагаан дугуйн өртөг одоо тэр цагаан дугуйг ажилуулж байгаа тэр 1000 дугуйг авч тавьж байгаа тэр өртөг нь хотын төсвөөс нэгж иргэнд нийтийн тээврийг 1 км зам зорчуулах одоо тэр зардал шүү дээ. Тэрэнд гаргаж байгаа зардлын 10% байсан байна. Одоо жишээлбэл ер нь бол хотыг ингэж төлөвлөдөг. Хотын захиргаа ч юм уу. За Цэнгэл гэдэг иргэн 1 км нийтийн тээврээр зорчихын тулд хот ямар зардал гаргах вэ гэдгийг тооцдог байхгүй юу? Энийг одоо ерөнхийдөө cost of good гэж хэлдэг англиар одоо бүтээгдэхүүний зардал гэх юм уу? Одоо тухайн ажил үйлчлэгийг бүтээх зардал гэх юм уу? Үндсэн зардал ашиг байхгүй шүү дээ. Гэтэл ерөөсөө гараа өртөнд хүрч. Амар санааг ч юм уу нэг жамар санаа Цэнгэл баяр одоо хин ингээд одоо зандаа мандаа хэдүүсийг энэ дураакуудыг 1 км нийтийн тээврээр явуулахын тулд бид хэднэрийн зардал авахыг тооцдог байхгүй юу? Тэгэхээр тэр зардлыг
За нэг төгрөг гээд нэг тооцчих л доо. За энэ манай зардлал ийм байна гэдэг ашигтуулын коэффициент тооцсон. Тэгсэн чинь энэний одоо 100000 цагаан дугуйг будаад ингээд тавих зардал нь энэний 10% байсан. Тэр эн чинь 90% хэмнэл хийж штэ. За ингээд одоо өөрөө тэрэндээ бүр ингээд жоо ингээд салгансан байна. Юу ямар гоё санаа вэ чи стих шууд хэрэгжүүлэх юм байна штэ. За ингээд хотын зөвлөлд ороод танилцуулсан чинь хотын зөвлөл буюу нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал 100% дуу нэгтэйгээр салавч өгсөн байна. Үу тийм үү. Эсрэг санал өгсөн. Ямар сони юм бэ яа. Намайг ингээд дээр бас хэлсэн ингээд нэвтрүүлгээ үзэгчтэй хүндлэхгүй. Би энэ хүндэл мүндэл гэдэг үгэнд айгу дургу. Яагаад гэж өөрөө чинь хүндлэхгүй байгаа хүмүүсийн тухайг ингээд ярихаар би хүндэлж ярих ёстой юу гэдэг асуудал би ярьж байгаа учраас би хэрэгээр та нарыг уурлуулах гэж ингэж хэлдэг шүү. Тийм болохоор зөвөр ойлгоорой. Уурлцаар хүн тэр хэсгийг тэр мессежийг маань тэр хэлэх гээд байгаа зүйлийг амар сайн цээжлээд авчихдээ. Энэ нэг ер нь бол нэг жоохон би бас багш байсан хүний хувьд хэрэгждэг санаа юм. Тэгэхээр та уурлаад надад бухимдаж байгаа бол миний ажлыг зорилготой хүрсэн байна гэж ойлгоорой. За. За тэгээд хотын зөвлөл болон хотын зөвлөл бол юу зөв гэж үзсэн бэ гэхээр дугуй бол наа чин амбарсын үе бид нар чи одоо ирээдүг бодооч автомашин чи ирээдүг гэж ярьсан байгаа. Би төгжих гээд байгаа юу яриад байгаа л гэдэг юм те. Юу чиний наа дугуй наа ч одоо миний өвөө эмээ ундаг гэсэн. Юу дугуйнаасаа сал автомашин удахгүй бид нар одоо нисдэг онгоцтой болно зөвлөлт кинонд үзсэн ч гэж байна шүү дээ. Ариун нөө мэдгүй тэгэхээр. Тэгээ шимэл пенник яста үнэндээс юу ч хэлэх үггүй болоо зүгээр мушиж инээхээс өөр одоо үйл гаргаагүй. Тэгтээ огч шантраагүй. Тэгтээ аюу гоё. Хэрвээ та нар энэ системийн хүчийг ойлгохгүй байна. Энэ дугуй ширэлд. Эн чин жинхэнэ павер, эн чин жинхэнэ хүч واخгүй юу? Энэ бол хувь хүний нийтийн тээвэр. Наа чи нийтийн тээвэр хөөе. Хувь хүн өөрөө хүслээрээ хийдэг нийтийн тээвэр. Чамаас нэг төгрөг гуйхгүйгээр хийх юм аа гэд. Хэрвээ та нар тэр үнэхээр машин тэрэг гэдэг одоо ингээд дурлаад машин ингээд өгөх гээд бол би тэр машин чийгээд гэж хэлэнгүүтээ Vidcar гэдэг жижиг оврын цахилгаан автомашины түрээсийн гэж нэрлэж болох shared буюу одоо хуваалцдаг системийг хөгжүүлсэн. Өөрөө одоо манай хин гомбо маань одоо юу маань найрагч маань одоо энэ дэлгэснээр өгөх бах тэр нийтийн анхны цахилгаан одоо тийм shared хийдэг дугуй. Нэг юм жижигхэн төрүүлж юм байна. Зөв. За одоо тэрний видео нь орвол бүр гоё болно. Төслийг амжилттай ажиллана гэд дэмжсэн социалист чиг баримжаатай улс төрч Эд Ван Тейн гэдэг хүний нөлөөгөөр дэмжлэгээр их юм уу та. Шимэл Пеннинг 1974 онд санаагаа бодит болох бололцоотой болсон. Зөвхөн нэг станц 4 цахилгаан машинтайгаар эхэлсэн. Vidcar гэдэг хэрэглэл. Vidcar гэдэг чинь цагаан машин л гэсэн үг байхгүй юу? Кар гэдэг чинь карт буюу одоо тэрэг л гэсэн үг. Цагаан тэрэг гэсэн үг. Vidcar-ыг хэрэглэхийн тулд гишүүнчлэлд ийсэх хэрэгтэй эхлээд. Тэгээ километр тутамд бага хэмжээний хураамж төлөх буюу минутын тухайн тооцоогоор 10 цент гэдэг байгаа юм. Гэхдээ энэ 10 цент бол одоо ч гэсэн үнэтэй баг. Энэ зүгээр арай өөр одоо их бага нэгж байсан болов гэж бодоод. Эсвэл 0.1 цент ч юм уу тийм байсан баг. Энэ хүү систем нь тухайн үедээ бол энгийн компьютерийн систем дээр ажилладаг байсан ч тухайн үеэсээ бол хол тасархаа. Би одоо тэр бичлэгийг нь манай ингээд тий. За тэгэхээр энийг бол би юу ячаа манайхан бас нэг үзэгч нар маань одоо Vidcar гэд одоо Луд Шимэл Пеннинг гэж хэлээд зүгээр бичээд Google-ээр хайхаар энэ бичлэг гарч ирнэ. За энэ дээр бичлэгэн дээр юу гарч байгаа гэхээр зүгээр бүтэн төгс машин одоо цахилгаан машины түрээсийн 74 оны систем гэж. Тэгэхээр бид нар дөгөж 74 онд Улаанбаатар хотын 3-4 дугаар одоо хорооллогч барайг 40 мянгатаа дуусаад явж байсан хүмүүс шүү дээ. Бид өөрсдөө бас бодох хэрэгтэй. Бид ер нь дэлхийн хөгжлөөс ямар удаа явж байгаа. Бид ер нь яг зөв санаачлал гаргадаг хүний дэмждэггүй юу гэдэг сонсох хэрэгтэй. Нэг юм юу гэдэг чинь гольфийн бөмбөг зөгөөд гэдэг машин шиг юм жижигхэн явж. Яг эндээс чинь л ер нь тэр машинууд чинь бүгд санаагаа авсан гэсэн. За ингээд энэ төслийг хэрэгжүүлж чадсан жинхэнэ гайхамшиг байсан гэж Шимэл Пеннинг дурсаж байгаа. Яа тэгэхээр энэ бичлэгэн дээр бол байгаа. Хүмүүс бүр очиод бүчээд ингээд хараад дагаж гүйлтэж байгаа бичлэг. Яг манай нөгөө нэг юу шиг сая нөгөө нэг спид гэдэг нэг залуу ирсэн чинь монголчууд систем талбайгаар дагаж өгдөг шиг юм байна. Эхэндээ цагдаа нар одоо Vidcar-ны араас дагаж явж асуудал гарч байгаа хэсэг шалгахын тулд тэгээ дагдаг байсан. Шүн болохоор хулгайд алдахгүй гэж айсандаа тэр машинуудаа сүмийн зогсоол байрлуулдаг байсан. Одоо тэгээд системийг амжилттай болгохын тулд дор хаяж 25 станц бүхий сүлжээ хэрэгтэй байсан. Харин бид тэрхүү өргөтгөлийг санхүүжүүлэх хөрөнгөгүй байсан учраас чадаагүй. Ингээд бүтлгүүцсэн миний төсөлж байгаа. Гэлээч 10 жилийн турш Vidcar нь Амстердамын гудамжаар явснаар энэ систем хангалттай ажиллаж чадна гэдгийг бол нотолсон. 1984 он хүртэл машинууд нь уучлагдаад дуусаад эвдэрхүүл. Тэгэхээр 1974-өөс 84 оны хооронд Амстердамд очисон бол та юу вэ? 40 жилийн дараах ирээдүйд
амьдарж байгаа юм шиг мэдрэмж төрөх байсан байх шүү гэж хэлсэн зүгээр сонирхолтой болгож. Энэ машины их гоё санаа нь их гоё. Дээрээ ингээд цэнгэлэгчтэй. Очиод зогсон. Тэнгүүтээ цөөхөн станцууд цөөхөн гэдэг санаа нь юу гэхээр би тэнд очино гэдэг тэнгүүд тэнд нь тэр машины хүлээж авах зогсоол байна уу гэдгээс гэж үзээд байх юм бол тэр хүн тийш явна. Тэнгүүд тэр нь бүр ингээд юм ялтсан магнит гэдэг байна шүү дээ. Тийм соронзон тийм ялтсаар нөгөө уншуулт карт март юу зоос мөнгө төгөр. Харин тийм байна. Энэ бүр ингээд бүр энэ бүр ингээд бүр агцсан төвшний бодлохгүй. Чинь одоо бид нар энэ 74 оны энэ агуулгаар бид нар одоо амьдрах гээд одоо яваад байгаа шүү дээ. Тэгэхээр тэр түрээсийн машин тэргэнүүд нь янз янз болоод явж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр чинь 40 жилийн өмнө хүмүүс ингэ явж исэн байх шүү гэдэг тухай би хэлэх гэсэн юм аа. Дараагийн хамтран ажиллагч хэлсэн. За манай дараагийн хамтран ажиллагчаар Хотын түүх нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үрждэг сар хариултын хадгалын урайтай Худалдаа хөгжлийн банк маань хамтран ажиллаж байна. За Худалдаа хөгжлийн банкныхан маань 2025 оны 4 сарын 12-ноос 25 оны 5 сарын 13-ны хүртэл за нөгөө бидний гайхаж магтаж шагшаад баярлаад байгаа үрждэг сар одоо хариултыг чи үржүүлээд өгөө гэдэг хөтөлбөр одоо энэ аянч гэх юм уу энийгээ дахиад хугацааг ингээд сунгацсан байна. Та энэ хугацаанд 25,000 төгрөгөөр одоо хариултын хадгалын үйлчилгээгээр олсон 25,000 төгрөгийг чинь Худалдаа хөгжлийн банкныхан маань дахиад одоо үржүүлээд 50,000 болгоод өгөх нь байна. За урамшууллын хөтөлбөрт та хэрвээ одоо Худалдаа хөгжлийн банкны харилцагч биш бол за дэлгэцэн дээр гарч байгаа QR кодыг уншуулад одоо TDB онлайн аппликейшн татаад харилцагчаар бүртгүүлж болж байна. За аппликейшн ашиглан 6 сар ба түүнээс дээш сарын хугацаатай хадгаламжийн данс нээгээд за ийм харилцах данс нээх юм байгаа юм. За хэрвээ та Худалдаа хөгжлийн банкны харилцагч хэрнээ за хариултаа хадгалын үйлчилгээнд интернетээр бүртгүүлэх гэж байгаа бол өөрийн ашигладаг харилцах дансан дээрээ Худалдаа хөгжлийн банкны Brito Viz Master гэх мэт одоо ямар нэг төрлийн өөртөө тохирсон үйлчилгээтэй картаа байх хэрэгтэй. Хэрвээ картгүй бол та TDB онлайн аппликейшн ашиглаад виртуал карт одоо хормын дотор л үүсгээд авчих юм байгаа шүү. За хариултаа хадгалгын виртуал карт шууд гартыг. Тий, маш хурдан хугацаанд. Ап дээрээс нь. Тий, хариултаа хадгалын үйлчилгээг одоо хүмүүс маань хэдийн мэддэг болсон байх одоо 500-аас 1000, 1500, 5000 гэж та гүйлгээ хийсэн тоолондоо одоо тохируулсан үнийн дүнгээ илүү татуулаад хадгаламж болгоод авах ийм үйлчилгээ байгаа. За энэ дансанд чи хэдэн төгрөг цуглараад байгаа яагаад байгаа мэдээллийг бол одоо даваа гарыг бүр таны банкнд бүртгэлтэй утасны дугаар болоод одоо Viber ч юм уу танд мессежээр илгээчнэ. За тэгээд энэ хуримтлалын хугацаанд та энэ 25,000 төгрөгөөр 50,000 болгож одоо нэг л удаа үржүүлж авах боломжтой. За гэхдээ энэ урамшуул бол маш удаан хугацаанд ингэж сунж биднэрт үр шимээ өгсөөр байна. За хуримтлалтай Монголыг бүтээцгээе л гэдэг Худалдаа хөгжлийн банкныхан маань бүх салбаруудаар энэ үйлчилгээнд бүртгүүлж болно. 1819-77 дугаараар лавлаад асууж болно. Салбарын байршлуудыг манайхан мэдэх бах. Залгаад бас лавлаад асуугаарай. Тэгэхээр ер нь хуримтлал бол бидний одоо энэ болж бүтэхгүй юм ихтэй байгаа, стресс ихтэй байгаа энийг биднийг төрч ихсэн одоо ингээ амраах аз жаргалтай байлгах зүйл бол бас хуримтлал яалтчгүй мөн шүү. Тэгэхээр эхний үйлдэл явахмсартаагаар хийгээд дараагийн үйлдэлүүдээ өөрөө ч анзаарахгүйгээр л хуримтлал бий болгоод дараа нь үр шимийг хүртээрээ манайхаа ухамсартайгаар сонголтоо хийгээд ухамсаргүй цаашаа байлгаж байгаа юм уу? Тий, тэгж байгаа. Зүгээр 50 орчих л гэж байгаа шүү дээ. Ингээ хайчих гэдэг байгаа шүү дээрээс. Андэмэ би энэ одоо энэ банк макны үйлчлэгээ уцаар авдаг айгүй амар болсон байна. Би одоо Худалдаа хөгжлийн банкны хэрэглэгч байхгүй. Тэгээ одоо айгүй бол асуулт шийддэг. Тэгээ би н утас эвдэрсэн чи одоо бүр ястаа майлж. Тийм аа тий. Жигэн мэ би ийм утаснаас хамааралтай бас ерөөсөө мдээгүй одоо яг мэдрээд ивч. Гэхдээ утаснаас хамааралтай гэхээр муухай сонсогдоод байх юм чинь. Утас ингээд миний айгүй бол ажлыг хийж өгдөг байсныг мэдээ. Тэгээ би тэрийгэ чадахгүй одоо ингээд майлж гэж аахгүй. Яг үнэ. Амар гэдэг үг Худалдаа хөгжлийн банкны тухай ярих болгонд сонсогдох юм. Одоо манай бас түр амар гэж л гарлаа. Амар энэ Худалдаа хөгжлийн банк бол бидний үйлдэлийг маш амар болгож байна. За яг би энд нөгөө олон жил хэрэглэж байгаа бол хэлэхэд би гадагшаа их явдаг. Ер нь одоо ч явдаг өмнө ч гэхдээ би энэ Худалдаа хөгжлийн банкны карттай байхдаа би яг үнэхээр зовж үзээгүй. Шууд хэлчих. Тэрийг л баталгаатай хэлчихсэн. За. Бүр ингээ над руу ингээ Хонконгд байж заалгах чам. Та ийм гүйлгийг хийж байгаа юм уу? Жохон өндөр дүнтэйс. 2011 онд л 12 онд. Тэгэд Viber-аар залгаж байгаа. Угаасаа олон улсын юу байхгүй ч. Тэг Viber-аар залгаж. Тиймээ би ингээд өөрөө ингээд энэ дэлгүүрээс ийм юм худалдаа авалт хийж байгаа гэсэн. Оо за. Тэгээд яхтай нөр миний өмнөөс хүн картыг минь алдаад 8 ээж нэг ашиглаж авах вэ гэж сэрэмжилж байгаа юм байл. Яг зарим хүмүүс болохоор нөгөө картын гүйлгийг зөвшөөрөхгүй байх гэдэг бухимдсан тохиолдол байна лээ. Тэр уулын зүгээр явахтаа нэг ойлголцчих юм бол би ингээд явж байгаа жоох юм гүйлгээ ингээд төрүүлээд хэлчихвэл бүр амар юм байл уул нь. Тийм байна. За Худалдаа хөгжлийн банкныханда баярлалаа. Манайхан бүх салбаруудаар энэ үйлчилгээнд бүртгүүлэх боломжтой шүү. Бага хугацаа үлдсэн байх шүү. Бүртгүүлээрэй.
За шимэл пенинг гэдэг нөхөр дугуйгаа хуваалцахтай санаандаа ихтгэлтэй өрөөс. Одоо хотын зөвлөл нийслэлийн иргэдийн төлөөлөгчд нь бүгд өөрт нь салавч үзүүлсэн. Гэхдээ тэр ерөөс урам хугараагүй. 90-ад оны дунд үеэр хоёр дайн нөхөр түүнээс тусламж нөхөссөн байна. Копенгаген хотын дугуйн системийг байгуулаач хамтрая гэд. Надад зөвлөхөө та мундаг хүн энийг хийж чадах байхаа. Үүний дүр дэлхийд анх удаага дугуй хуваалцах өргөн хүрээтэй одоо засаг захиргаанаас төрөөс дэмжсэн хөтөлбөр хэрэгжиж чадсан. Голландд биш дайнчууд хийсэн байна. Тийм байна. Энэ нь мөнгө байршуулан барьцаалах системээр суурилсан. Та дугуйнд зоос хийн, буцааж байрлуулад мөнгө эргүүлж аавна. Тэгвэл дугуй түрээслэгчдийн нэр ус тодорхойгүй байдаг байсан тул маш олон дугуй хулгайд алдагдсан байдаг гэж. За энэ дээр ингэж Америкт байгаа болон ер нь баруунд байгаа англич хүмүүс ингэж мэдэх баг. Дэлгүүрийн тролли гэж нэг юм байдаг шүү дээ. Одоо шо номин болон EMRT төрдөг тэргүүд шүү дээ. Энийг нь авч хулгаалаад идэг учраас нэгтийн зоос хийдэг байхгүй 50 цент ч юм уу 1 паунд хийдэг. Тэгээ тэрийг хэрэглчихэд буцаагаад тэр нэг хураад газар очиод хийнгүүд нэг зоос ч буцаа гараад ирдэг. Тэгээ болоо. Энэ шиг дугуйны одоо хуваалцах системийг бий болсон байхгүй. Тэгсэн чинь гарууд манай анхны тэр скутер гарахаар гэртээ авч тавьсан. Гэрээс нь ороод авах гэсэн чи өгөө наа чи миний хүүхд юу гэд яах чи миний үеийн авлаа муулаа гэж санаж байна тийм биш тийм байсан. Машинд очиад дарахаа явцсан мэт нэг хүн. Харин тийм. Ингээд яг энэ шиг нэг ID байхгүй учраас энэ ч бол одоо ID гар утастай холбоотой байгаа шүү дээ. Тэгэхдээ энэ болохоор бүр ингээд зүгээр зоос хийж байгаа учраас нэг зоос юм уу нэг паунд хийгээд нэг дугуйт болчихсон маш их хулгайлах ингэж ийх тохиол аягүй гардаг байсан. Вандализм гэж нэрлэдэг. Ерөнхийдөө нийтийн өмчөд халтах хандлагыг болох вандализм гэж нэрлэдэг. Ийм учраас бас маш олон дугуй хулгайлт алдагдсан байдаг тийм гашуун туршлагатай юм. Ямар ч үсэн гэсэн дайны систем бол амжилттай ажилласан. Яаж хийж байгаа вэ? Шимэл пенинг Нидерландд дахиж оролдож үзэхээр шийдсэн байна. Энийг. За тэндээ амжилттай хэрэгжүүлэн гол. За энэ удаа Нидерландын Теври яамны анхаарлыг татаж чадсанаар хөө эн чинь болоод байна хөө наад хүнээ дуудаад тавьдаг. Бид нар буруу юм туслаад үг гэдэг ингээд дуудсан. Энэ хашир бол ингэж хэлсэн байна. Шимэл пенингийн дурсамжаар тэр үед үнэхээр цаг үе өөр болсон байсан. Хүмүүс байгальд илүү ээлтэй сэтгэлгээтэй болцсон. Дайнын дугуй туршилт одоо дугуй шаарлах одоо тэр хуваалцах туршилт бодит боломж гэдгийг нотлоод өгсөн байсан учраас тийм юм. За одоо би энэ дээр яг адилхан жишээ хэлэх гээд байна л да. За энэний дараа хэлье. 1999 онд Амстердамд шинэ Vite Peace Plan гэдэг үйлчилгээг нэвтрүүлсэн. Цагаан дугуй унах нь өмнөх шиг үнгүй байха болсон. Үнгүй өгөх гээд байхад хүмүүс иргэсэн. Аялал бүрт нэг гүйлдэн төлдөг болсон бөгөөд зай хамаагүйгээр та тэнд тэр унлал бол дараагийн одоо зогсоол хүртэл авиж өгтөл нэг гүйлдэн өдөржигөөч байж болохоор бас нэг харин тийм байна. За ингээд Нидерландын Пост банкнаас гаргасан чип картыг ашиглаж төлбөр хийдэг гэсэн. Шимэл пенинг тод өнгөтэй бат бөх цагаан дугуй зохион бүтээж гэж байгаа. Бат бөх гэдгийг их сайн ойлгоо. Яг дундаа хэрэгэлдэг учраас хүний юмд хүүтэн хурж барьсан хужаа шиг гэж манайхан ярьдаг. Гэхдээ хүүтэн цэвдэг ханддаг штэ. Тусгай дугуйн тавцанд түгждэг болгосон карта уншуулаад тайлж аваад авдаг системт. Төлөвсөний дагуу 5 станц дээр 250 дугуйтай эхэлсэн. Ерөнхийдөө дугуйгаа авчи барилгын тэр нь сорондод ингэ бэхэлчин. Түгжээг нь карта уншуулгууд так гэж сулраад буцаад ингэж явдаг. Би энийг одоо 2012 оны Европын аваргаар Варшав болон Краков хотуудад унж үзчихсэн. Дөнгөж нэвтэрсэн байсан. Тэгэхээр эн чинь одоо 99 онд ингээл явсаар байгаад Краков руу ороход тэнд утсан. Энэ бол цэвэр дугуй шүү, скутер биш нэ, цагдаа биш. Зөвхөн дугуй жийдэг дугуй шүү. Энэ айгуугой санагдчихсан тухайн үед. За уг төслийн системийн зохион бүтээгч Тио Молинар гэж нөхөр одоо яг систем дизайнер байхгүй юу? Шимэл пенингтэй хамтарч ажиллах үнэхээр гайхалтай байсан. Тэр асар их урам зоригтой, эрч хүчтэй, хөгшин гэхэд бол дэндүү шин санаагаар үргэлж нэг алхмаар төрүүл сэтгэдэг хүн байсан. Бид дугуй давцаг туршиж байх үед тэр аль хэдийнэ илүү сайн загвар гаргачихсан байдаг байсан шүү гэж. Гэхдээ бид зөндөө олон туршиж бэлдсэн хувилбараа л ашигладаг байсан. Ашиглахаас өөр аргагүй байдаг. Гэхдээ мань хүн наадах ч орно энэ дээр юм өгш өөр одоо илүү дээр саналыг гаргаад ирсэн бодцсон байдаг гэсэн. За мэдээж систем ойлгомжтой одоо хулгай зэлгий болон вандализмд өртөмтгий байсан гэж. Амралтын өдрүүдийн дараа хэдэн дугуй ёс юм шиг алга болчихсон байдаг гэж. Хүмүүс яг юунд ашигладаг вэ бид үнэхээр ойлгохгүй. Тэдэрт ямар ч хэрэггүй шүү дээ гэж. Яагаад гэвэл одоо цагаан дугуй дээр нь цав цагаан өнгөтэй тэрийг тэгээд үнэхээр гайхдаг гэсэн гэж. За ингээд хамгийн том цохилт нь хаанаас гарсан вэ? Пост банкнаас гарсан. Банкны чип картын системийг ашиггүй гэж үзээд банк нь өөрөө зогсох шийдвэр гаргасан. Ингээд чип карт бол одоо тухайн одоо систем буюу түрээсийн системийн гол цөмөн байсан. Төслийг хэрэгжүүлэхийн тулд дахин шинэ систем бий болгох шаардлагатай болсон ч хамтрагч бизнесүүд нь сонирхол нь буураад энэ төсөл зогссон юм байна.
За Шимэл Пеннинг сэтгэл гонцгор байсан байсан ч гэсэндээ төдөлгүй түүнд цоо шин санал тавьсан. За ингээ 2002 онд Францын зар сурталчилгааны авраг компани болох JC Decaux түүнд холбогдсон Вена хотод дугуйгаа хаваалцах систем хөгжүүлэхийг хүссэн. За JC Decaux гэдэг үг их танил баг. Яагаад гэхээр автобусын буудал болгоны нэг шилэн ингээд тавцантай сандалтай нэг юм тогтчлт байна шүү дээ. Энийг JC Decaux гэдэг компани хийж байгаа. Францын компани Монголд хийсэн. Энэ бол 1912-аас 16 оны хооронд одоо Батүл одоо хотын захирагч байх үед нэвтэрсэн төр хувийн эмчилгээний хувийн хөвшлийн бас их сонирхолтой миний бодлоор их амжилттай хэрэгжсэн зөв кейс гэж харж байгаа. Яагаад тэгэхээр өмнө нь автобусын зогсоол гэж юм байсан байгааг би санахгүй. Одоо л амарч автобусын зогсоолтой тэр нь хойноо шилтэй тэгээд зар сурталгаатай ингээд нэг юм систем яваад байна шүү дээ. Бороо нармарнаас хамгаалж болох үйс амарсан хотын цахаар цөөхөн ч гэсэн хотын төвөөрөөс арай үзэмжтэй зогсоолттой болцсон байгаа байхгүй. Тийм шүү дээ. За тэр төсөл маш сайн явсан гинэ Венад. Дараа нь Лион хот. Ингээд дөнгөж 2007 онд Парис өөрөө тэрийг хэрэгжүүлж эхэлсэн. JC Decaux Францын гигант компани мөртлөө Венад хэрэгжүүлж эхэлсэн байна. Яагаад тэгэхээр Вена хотын удирдлага энэнд саргаг сэргийг хандсан гэсэн. Дугуйгаа хуваалцах үйл хэргийн түүхэн шийдвэрлэх мөч Парис хот энийг хэрэгжүүлж эхэлснээр болсон гэж. Яг бол Парисыг ер нь хотууд одоо Европын болон дэлхийн хотууд харж ингэж биширж дуурайх гэж оролддог тийм Парис хийсэн бол бид хийхсэн маягийн тийм бодолтой. Шишиг хот байсан. Ингээд 2000 гаруй дугуйтай болсон Парисын дугуй хуваалцах одоо тий дугуй шерийн хийдэг хөтөлбөрийн одоо хөтөлбөр нь асар их гинтийн амжилт дэлхийн олон хотуудад жигэн одоо Spark гэдэг салют будж байгаа юм шиг болсон. Шимэл Пеннингийн загвараар өөрсдийн системийг бүтээж дэлхийн олон хотууд хөгжүүлж эхэлсэн байна. Одоо Шимэл Пеннинг ингэж дуусч байгаа. Ийм зүйл болсонд үнэхээр гайхалтай. Санхүүуд би эндээс ашиг хүртээгүй. Яг бол би нэг угаасаа хотын нийтийн тээврийн иргэдийн төлөө хийсэн учраас энэ санаанда патент ч аваагүй. Тэгэхээр эн чинь open гэсэн үг. Одоо буюу монголчууд хүртэл хэрэгжилж байгаа. Энэ ингээд одоо Шимэл Пеннинг өгүүлж байсан байна. За ингээд одоо 2014 оны сүүлээр дэлхий дээр хуваалцдаг дугуйны тоо бараг 1 сая хүрсэн. 2014 он шүү. Хятад улс одоо 237 хотод 750 гаруй мянган дугуйтайгаар тэргүүлж араас нь Франц 38 хотод 43 мянган дугуйтай удаалж Их Британи 11 мянган орчим дугуйтайгаар 7 дугаар байранд орсон. Тэгвэл өнөөдөр 10 жилийн дараа. За хуваалцдаг дугуйн тоогоор Хятад дэлхийд тэргүүлж 10 сая дугуйтай одоогоор Хятад нийт хэд их нийлүүлэлтээс болоод Бээжин гэх мэт том хотууд замын бөглөр эмх замбараагүй байдал гарахаас сэргийлж 800 мянган дугуйгаар дээд хязгаарыг тогтоосон. Шеэрлдэг дугуйгаа. Франц 2024 оны Олимпийн өмнө Велиб системийг хөгжүүлж одоо нийслэлийн төвд хийгдэж буй нийт аяллалын Парис хотын төвийн нийтийн тээврийн аяллалын 11% нь ундаг дугуйгаар хийгдэж байгаа. Энэ дугуйгаар шүү. За түрүүс шүү дээ нэгж иргэнийг 1 км нийтийн тээврээр зочиулахын тулд гардаг зардлаас 10 дахин бага гэсэн. Тэр 90% хэмнэж гэсэн үг нийтийн тээврийн зардлын. Их Британи сүүлийн жилүүдэд дугуй хуваалцах хөтөлбөрүүдээр дээд түвшинд хүрсэн. 2022 оны 9 сараас 23 оны 9 сарын хугацаанд 25 сая удаагийн дугуй төрөөс бүртгэгдсэн байна. Сонирхолтой цахилгаан дугуй e-bike-ийн хэрэглээ улам нэмэгдэж одоогоор 25 мянга гаруй цахилгаан дугуй ашиглагдаж байна. За Нидерланд, Голланд нь өөрөө дугуй хуваалцах хөтөлбөрөө 282 байршилд 22 мянга дугуй санал болгож ихэвчлэн галт тэрэгний буудлуудаар байрлуулдаг. 2024 онд 5.9 сая аялал бүртгэгдсэн тээврийн системтэй нэгт уялдж байгаагаа харуулж байгаа. Өнөөдөр Амстердам хотын бүх нийтийн тээврийн аяллалын 38% нь дугуйгаар хийгддэг. Копенгаген хот бол дэлхийн хамгийн дугуй дээлтэй нийслүүдийн нэг хэмээн одоогоор тооцогдож байна. Амстердам хот, Копенгаген хоёр одоо дэлхийн одоо хамгийн дугуй дээлтэй нийслэл хотоор тооцогдсон байна. Гэхдээ Амстердам Витте одоо Пицценплан буюу одоо цагаан дугуйг дахиж хэрэгжүүлээгүй. Одоо энэний шалтгаан бол Амстердамын бүх хүмүүс аль хэдийн өөрсдөө дугуйтай болцсон байна гэж үзэж байна. Тэгсэн чинь Молинар хэлсэн байна. Тэгсэн чинь түүнийг нь болохоор ерөнхийдөө Шимэл Пеннинг энэ бол тэнэглэл гэж. Метрогоор хүмүүс дугуйгаа чирээ явдаггүй. Тэг эцсийн цэг одоо явхдаа тэдэрт нэмэлт унаа хэрэг болно. Тэгэхээр дугуй хуваалцах систем үүнийг хийж чадах юм бол нийтийн тээврийн зардлыг асар хэмжээр дахиж бууруулна штэ л гэж яриад байгаа. Яг үндэ Амстердам нэмж дугуй гарахаас илүүтэйгээр дугуйн дээлтэй дид бүтц гэдэг зүйлээ сайжруулахад хөрөнгө оруулаад байгаа юм байна. Яагаад тэгэхээр тэрийг маш сайн хөгжүүлж чадах юм бол нэмэхэд бол асуудалгүй. Нэгсэндээ сайлаа нэмэхээр саваа бэлтэж байгаа гэсэн. За ингээд одоо хөгжүүлсэн хүн тэрийг одоо үр шимийн зөв гэж бодоод ухаарсан хүн хоёр ч өөр. Тэ ингээд одоо ийм байдалтай.
За Амстердамд дугуй уулзах одоо зөв зохион байгуулалтын систем байхгүй байгаа нь үнэхээр хачирхалтай. Бас ухаанд одоо багтангүй хэрэг гэж Шимэл Пеннинг хэлж байгаа. Чи хоёр талаасаа яриад нь шүү дээ. Тийм байна. 60-аад бид нарт ямар ч боломж байгаагүй. Хүмүүс автомашинда хот төлтөхийн тулд амиа өгч бэлдэн байсан. Гэтэл сэтгэлгээ энэ бүрэн өөрчлөгдсөн. Өнөөдөр хүн бүхэн машин дарлуулдаггүй хотыг мөрөөддөг гэсэн. 89 настай ч Шимэл Пеннинг идэвхтэй ажиллаж дугуй олцох хөтөлбөрийнхөө зөнч гэдэг шүү дээ тий. Одоо тэр бурхантай ярилцагч зөнч одоо хэвээрээд байж. Амстердамын Эрмитажийн музейг Ван Гог болон Стеделик музейтэй холбогд цахилгаан машин хуваалцах шинэ системээр 16 оноос хойш ажиллаж байгаа юм. Тэгээд би үргэлж хөгжил дэвшлийн төлөө тэмүүлэн шунанд оролдог байсан. Тиймээс дахин нэг удаа өгөхөөс өмнө оролдож байна. Энэ төслийг амжилттай хэрэгжүүлж чадах юм бол 50 сайхан өгөхөд бэлэн болно гэж хамгийн сүүлд хэлжсэн биш үү ярилцлаган дээр. За ингээд өнөөдөр Амьд Цэрүүн 89 настай тэрээр одоо Амстердам хотод ажиллаж сэтгсээр сууж байна. Гайхалтай юм аа. За одоо нөгөө манай монголчууд ч одоо бас л юм дугуй төрөөс ийм юм одоо сүүлийн үед нэлийн хөгжөөд байна л да скутер энэ төр гээл те байк гээл. Гэхдээ дэд бүтц байхгүй. За би одоо энд нөгөө манай одоо алтан гишүүдээс одоо манай Notorious Bourbon Bondor ингэж асуусан байна. Энэ хотоор дүүрэн дайрчих гэдэг байгаа цахилгаан скутерыг яг яах ёстой вэ гэдэг. Ерөөсөө энэ нөгөө түрүүний яриад байгаа зүйл байхгүй. Бид нар хотыг үргэлж хол ярьж. Хотыг бид нар дизайн гэдэг шүү дээ. Хотыг ингээд зохион бүтээхтэй хөгжүүлэхтэй цааш навч зөвхөн машин зориулж хийгээд байгаа байхгүй. Одоо бид нар тэр 75 оны 60-аас 70 оны үеийн Амстердам хотын удирдлагатай адилхан сэтгэж чинь гэсэн манай нийгэм өөр. Яа тэр машиныг хит шүтэх үзэгдлээр гарцсан. Одоо надад ингээд хэлэхээр нэг хүн хэлнэ угаасаа би юу гэж хэлхийг мэдчихэв. Өвөл тэгээд яах юм бэ? Окей, өвөл байж болноо. Өвөл бол одоо машинаа унахыг одоо төгжрөхийг би ойлгож байна. 30 градусын хүүтэн хүүхэд зөөгöd даарах бол. Гэхдээ нэг асуулт. Машин гэдэг зүйл чи өөрөө л ундаг болохоос чиний хүүхэд ундаггүй. Чиний аав ээж ундаггүй, өвөө эмээ ч ундаггүй. Чи өөрийгөө л унтаж байгаа байхгүй. Машинтай хүн машинтай үнэт өөрийгөө л бодно. Тэгэхдээ машин ундаггүй зөндөө хүн байгааг ерөөсөө мэддэггүй. Танаа хүүхэд чинь, танаа дүү чинь, танаа ээж чи аав чинь ингээд гудамжаар алхаа явж байгаа. Тэр хүмүүс ямар ч асуудалгүйгээр, зовлонгүйгээр гудамжаар алхаа явдаг явгууны замтай дээр нэмээд тэрэн дээр тааруулсан скутерийн тусгай замтай. Тэрээс явгууны зам дээр скутер байж болохгүй, өндөр дугуй явж болохгүй. Болохгүйгийн дээр бүр болохгүйгийн болохгүй. Тэгвэл манайх нөгөө нэг хүссэн үсээгүй өөрсдөө нөгөө ашиг сонирхол бизнесийн зорилгоор ингээд шавагдцсан. Тэнгүүд Улаанбаатар хот юу гэж хийсэн бэ гэхээр нэг тайлан дээр байгаа. Би бүр ичмээр тайлна. Хийн захирагчийг би мэдэхгүй байна. Зүгээр Улаанбаатар хот энэ жил 40000 км 100 км дугуйн зам барьсан гэдэг тайлан дээр гусцсан байна. Тэгээ тэр тайланыг хараарай. За гусцсан. Тэгвэл тэр яаж барьсан бэ гэсэн чинь явгууны замын талын ногооноор будаад тийм тайл хийж байгаа байхгүй юу? Тэгээ ийм ичгүй тэгээ тэр тайлан гэж хэлж чадж байгаа хотын удирдлагатай байгаа цагт бол бид өнөөдөр нэг ч алхам урагшлахгүй угаасаа. Тэгэхээр байсан замын тал нь ногоон болцсон байлээ. За тэгээ одоо тэгээд тэрэн дээгүүр нэгэд бас явхаар араас дайрж алчихгаа. Тэгээ би нэг удаа нэг дайруулан гадаад чи яаж байгаа юм гэсэн чинь бити зам дээгүүр хөндлөөд тэгээд баг хавцтаанаас болсон шүү дээ. Гэхдээ би тэгэхэд тэр залууд гомдоогүй уурлаагүй. Тэгтээ жоох бухимдсан. Тэгтээ би асуудлын болохоор юу гэхээр энэ асуудлыг одоо юу гэдэг X А эргэн Б эргэн хоёр хоорондоо муудалцахгүй байх ёстой зохион байгуулалтыг л менежментийг хот хийдгийг. Тэрнээс татварын мөнгөөр нь янз янзын зочдууд барайл юм уу янз янзын юм барьдаг тэр мөнгийг үрдэг газар биш байхгүй юу? Нэр төдий юм хийгээд. Тэр зохион байгуулалтыг хийхин тулд тодорхой зардал гарна да. Тэр зардлын санхүүжүүлэхийн тулд хийдэг төсөвтэй байх ёстой болохоос ш би Улаанбаатар хотын төсвийн захиран зохицуулагч юм уу? Би Улаанбаатар хотын төсвийн худалдаа авалтын газрын дарга нь энэ миний мөнгө гэж хардаг. Ерөөсө хардаг байхгүй угаасаа тэгж хамгийн ихний мэдрэмж өөр тэгж орж ирж байгаа. Тэгж байгаа тохиол бид нэг ч алхам урагшлахгүй бид хэрүүлцээр л болно. Зам дээр өдөр болгон хүүхдүүд скутертэйг мөрөлцөөр л болно. Хамгийн гол асуудал нь энийг шийдэх гэж тэнд 45 төлөөлөгчийг тэнд бид нэр энэ асуудыг шийдээд өгөөч гэж явуулсан болохоос биш хувь хувийнхаа асуудыг шийдэх гэж явуулаагүй. Жишээлбэл би өнөөдөр амар жигшүүртэй нэг чат харсан. Одоо пост ч юм уу. Хаан бол дүүргийн юу гэнэ юмыг бас нэг нийс иргэн төлөөлөгч шийдээд өгье нэтэр гэдэг. Хуваараа шийдэхээр бол ингээрээ тэгэргээд бүр ингээд яг нэг хүний зараал шиг ингэж ажиллаж байгаа байхгүй. Тэг тэрийгээ бүр ингээд юм норм одоо стандарт гэдээ ойлгоцсон. Тэг бүр стоож байгаа байхгүй хүмүүсийн нүдэн дээр. Яагаад энэ ийм болсон гэж ийм байгаа шалтгаанч хүмүүс энийг ерөөсө тоодгүй байхгүй. Тоодгүй учраас тоодгүй юмн дээр нь нохоонууд зоолж байгаа байхгүй. Би бол энийг би бүгдийг хэлж байгаа юм биш. Ингэж юмд хандж байгаа хүмүүсийг би нохоо гэж хэлж байгаа.
Тэрнээс бүгдийг хэлээгүй шүү. Тэгэхгүй бол бас энэ одоо бас гомдоод одоо бас уйлчих үед. Их эмзэг юм билээ. Тэгэхээр яадаг вэ гэхээр асуудлыг ингэж ийм нүдээр хараад ингэ шийдэхин төлөө харж байгаа үнийг би хийж тийм хүмд. Зүгээр тэрийг Улаанбаатар хотыг мөнгө гэж хараад тэрнээс идэж үе гэж бодож байгаа л хүн бол тэр бол нохоохгүй. Яг зөв зовлон дээр зоолсон нохоохгүй. Яг үнэ. Зуд болохоор лам нохооёр таргалдаг гэдэгтэй адилхан одоо хотын проблем ихсэх тусам яасан та нар заваад байна уу шийдээдэг тэгвэл мань үнгийг батлаад өгч гэж ярьж байгаа бол тэр нохоо л гэсэн үг юм. Бас яг тийм юм байна. Одоо би нийтийн тээвэр дээр би бас ингэж боддог тийм. Бид нар манай монголчууд яг ингээл Facebook-ээр нэг пост бичээл ингээл уурлаад бухимдаад их л бухимдсан л хүмүүс байдаг. Яалч бид нар нөө идэж ууж байгаа амьдарч байгаа нийгэм биднийг ийм байдалд хүргэж байгаа нь хүргэж юм л та. Гэхдээ бид нар нөгөө юм санал хүсэлтэй хайрцаг гэж нэг байдаг шүү. Хаа газар тэр мэрийг ашиглаж бас мэдхгүй байгаа юм. Бид нар тэр үзэл бодлоо болохгүй байгаа дэ гэдгээ бас санал хүсэлтэд хэлж явах хэвээр зүгээр бухимдаал яваад байгаа. Уу яг санал хүсэлтийн хайрцаг ерөнхийдөө тоодгүй болчоод тэгээд нөгөө хүмүүс тэрийг ашиггүй одоо үр дүнгүй гэж үзээд ирэнтэйгээ хан руу ашиглах болчоод байна гэж бодоод байгаа байхгүй. Уул нь бол ер нь бол зүгээр айгүй энгийн дүрэн байхгүй. За энэ удаа зовж болно. Дараагийн удаа зовхгүй тулд яах ёстой гэхээр зүгээр сонголтол сая зүү. За тэр сонголт нь одоо жишээлбэл нийслэлийн эрдийн төлөөлчдийн хурлын сонгуульд 30% илүү 40% эрсдэлтэй 30% 40% үржсэн үү. Тэгэхээр тэр 60% чинь очиагүй байгаа шүү дээ. Очиагүй учраас таны зовлон чинь тэндээс эхэлж байгаа. Айгүй энгийн дүрм баг. Тэгээ очисон хүмүүсийн хэдэн хувь нь яаж сонголтоо хийж байгаа, ямар нөлөөнд давтаж байгаа, мөнгө төгрөгөөр саналаа удалж байгаа би мэдэхгүй шүү дээ. Очисон хүмүүсийн хэдэн хувийг би яриаг байгаа шүү дээ. Би нийтдээ хотогдогч одоо сая 500 мянган хүнтэй бол тэр чинь Улаанбаатар хотын асуудал яагаад зөвхөн Улаанбаатар хотынх биш гэж Монгол улсын асуудал байхгүй. Яагаад Монгол улсын асуудал гэж байгаа. Яагаад тэгэхээр зүгээр нэг худлаа нэг юм хүмүүс хайрцагж ярьдаг шиг биш. Яг цагаад бол хөдөө аймаг сум дээр байгаа орлого сайтай бүх айл өрхөө Улаанбаатар хотод орон сууцтай байна. Тэгтээ өөрсдөө тэндээ амьдрал тэр орон сууцаа нэг бол түрээсэлж байгаа нэг бол өөрийн хүүхдүүд нь тусдаа гарна гэд эндээ бай саваа ингээд авцсан гэж байж байгаа. Тэгэхээр тэр би одоо юу гэдэг ар хангаах би баян онгорих гэд хаагалзаад байгаа боловч бүх өмч нь энд байж байгаа. Тийм учраас тухайн аймгийнх нь нэлээд мөнгө төгрөг олж байгаа овоож ацсан хүмүүс нь бүгд Улаанбаатарт байртай байна. Хичнээн харьяал нь тэнд байгаа боловч өмнө говийн бүгдээр Улаанбаатарт байртай байна. Тийм учраас Улаанбаатарын проблем өмнө говийн проблем байхгүй юу? Энийг хүмүүс ойлгохгүй. Хөдөөнийхэн хотынхан гэдэг. Яг үүндээ тэд нар чинь бүгд энэ ч орсон суцтай. Нарийн бол танаа хөрш ингээд энд амьдарч байгаа. Хоёр гэртэй байгаа. Тийм ээ тийм. Тэгэхээр би юу ч хэлэх гээд нэхэр зөвхөн Улаанбаатарын иргэн гэдэг. Яг цагаад бол бид нар яг дундын юм саарл иргэнд айгүй олон толцоохгүй. Яг хотод амьдардаг үгүй. Би ч баян онгорох штэ. Би ч одоо Сүхбаатар яах юм хинтих. Хотын асуудал гарах. Тэгээ хотод нь ингээд юм орохоор нүүдүүд нь хотод дээр амьдарч ирсэн юм заваа юм наа гэдэг. Яг өөрийнх нь асуудал хөндөгж байгаа юм чинь. Асуудлын гол нь чи өөрөө хэн бэ гэдэг аимаас ойлгох хэрэгтэй. Хотын иргэд. Миний амьдарч байгаа оромжин бол чи тэрэндээ өөрийнх эзэн хүн шиг санаад байх хэрэгтэй. Тэрнээс ш асуудал гарахаар гасалт цутаачаад ч юм уу те ингээд хариуцлага антчаад дараа нь нэргсэн хашгир шиг гаслаад явах хэрэгтэй тийм ээ. Нэг бол дугуй. Эсвэл тэгээд сонгосон сонголтондоо ингээд ичээд дугуй. Тэрнээс юу ч хийгээгүй, ямар ч хариуцлага хүлээгүй, ямар ч сонголт хийгээгүй, ямар ч реакц буюу хариулт хийгээгүй байжээж. Машинаар дүүрэн улс төрчд явж байгаа шүү дээ. Гомдоол уурлаад уусаа юунууд мөнүүдэл харааж өрөөгөл энийг чинь ингэж удирдах хэрэгтэй ингээл ярьдаг шүү дээ. За. Бухимдалтай нэвтрүүлгөө юу? Би зүгээр бухимдал шээ. Энэ бол яг цэвэр бидний өөрсдийн байнга байдал. За тийм ээ тийм. За ерөнхийдөө тэгээ манайхаа яг л манай асуудлуудыг л ярьлаа да. Тэгээ түрүүн тэр нэг юм санал асуулгын юм хайрцагны тухай яриад байгаа юм шүү. Бид үзэл бодлоо илэрхийлэх хэлэх асуудал гарч байгаа зүгээр л бухимдаал хажуудаа бухимдуулаад хэлгүй бас шийдэж болох газар нь хандаж хийлж сонголтоо зөв хийж сурмаар байна л гэж байгаа юм. За шинжлэх ухаан таны мэдхэн од мөндөр сувг үзэг сонсогчид та бүхэндээ хотын түүх нэвтрүүлгээ өргөлээ. Бүгдээр Амстердам хотын яг тэр үеийн нүдээр одоо харж байгаа гэдгийг ойлгоцгоолоо. Та бүхэн нэвтрүүлгийн NTV телевиз болон од мөндөр радио 83.3 170 гэсэн хост телефоноор хүлээн авч сонсож байна. За энэ удаагийн нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үрждэг сар хариултаа хадгалын урайтай одолтой хөгжлийн банк за мөн өдөр бүр шинэ урайтай төлөө шүү маань хамтран ажиллалаа. За студид амар санаа Цэнгэл хоёр нар байлаа. Дараагийн хотын түүхээр уулзлаа. Түр баяртай. Баяртай. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр суваг энэ мэтлэн танин мэдхүн мянган хөтөлбөрийг 2025 оны 7 сарын 1 хүртэл та бүхэнд хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүх түгээхийн үйлсэд та нэгтгэх хүсвэл бидэнд таньд өгөх боломжтой. Нэг нэвтрүүлгийг 100 төгрөгөөр буюу 1000 нэвтрүүлгийг 100,000 төгрөгөөр үнэлээд та биднийг дэмжээрэй. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр дэмжснээр
Шинжлэх ухаан танин мэдхүй түгээх энэ үйл хэрэг таны оролцоотойгоор амжилттай үргэлжлэх юм а. Зандан хүү миний нэр дээрх голомт банкны данс байгаа. 30 15 15 1942 30 15 15 1942. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандвалснаар Одмон дэр сувгийн алтан гишүүн болох юм. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.